Газар шимэлдүүр их дэлхийгэ харилцаж шилээ дахин амжилуулах айныг өргөнүүлж байна. Уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг нэгдэх байгаль дэлдээ хэрэглээний соёлыг түгээх. Шилний хог хаягдлыг багасгах зорилгын хүрээнд бид шилнүүдэд дахин ашиглахаар худалдан авч байна. Та шилээ авчирч тушаахдаа дараах зүйлийг анхаараарай. Үүнд зөвхөн газар шимэлдүүрийн шилээх мөн угааж цэвэрлсэн бохирдолгүй байх ёстой. За мөн хагарч цураагүй сэтэрч гинтээгүй байх ёстой. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж аянд идэвхтэй оролцож байгаа та бүхэндээ баярлалаа. Газар шим үйлдвэр.